Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бурхан бол хүний амийн их сурвалж. Чи энэ ертөнцид дууга хадаан мэндэлсэн тэр мөчөөс өөрийн үүргийг биелүүлж эхэлдэг. Бурхны төлөвлөгөө болон түүний томилгооны төлөө чи үүргээ биелүүлж амьдралын аянаа эхэлдэг. Чиний яаж өсөж торинсон урдчин чамайг ямар аян хүлээж байгаа нь хамаагүй. Тэнгэрийн зохион байгуулалт, зохицуулалтаас хэн ч зайлж чадахгүй бөгөөд хэн ч өөрийн хувь заяаг хянаж чаддаггүй. Учир нь бүх зүйлийг захирдаг тэрл ийм зүйл хийх чадвартай. Хүн төрлөختөн бий болсон цагаас эхлэн Бурхан хизээд ийхүү ажиллаж орчлон ертөнцийг удирдан бүх зүйлийн өөрчлөлтийн хуулийг болон шилжилт хөдөлгөөнийг нь чиглүүлж ирсэн билээ. Бүх зүйлийн адилаар хүн Бурхны чихэрлэг амт, бороо, шүүдрээр чимээгүйхэн өөрийн мэдэлгүй тижээгддэг. Бүх зүйлийн адилаар хүн өөрийн мэдэлгүйгээр Бурхны гарын зохион байгуулалт дор амьдардаг. Хүний зүрх сэтгэл болон сүнс Бурхны гарт байдаг ба амьдралынх нь бүх зүйлийг Бурхны нүд хардаг. Үүнд итгэх үгүй чинь хамаагүй амьдч бай, үхсэн ч бай. Альва бүх зүйл Бурхны бодлын дагуу хувирч, өөрчлөгдөж, шинжлэгдэн алга болдог. Энэ бол Бурхны бүх зүйлийг удирддаг арга зам юм. Шөнийн харанхуй сэмхэн ойртож байхад хүн мэддэггүй. Учир нь шөнө хэрхэн нүмердгийг ч тэр, хаанаас ирдгийг ч тэр хүний зүрх сэтгэл ухамсарлаж чаддаггүй юм. Шөнө сэмхэн дайжин отоход хүн өдрийн гэрлийг өгтөн авдаг боловч гэрэл хаанаас ирснийг, шөнийн харанхуйг хэрхэн хөөснийг мэддэгчгүй, мэдэрдэгчгүй. Ээлжлэн солигдох өдөр шөнө хүнийг нэг үеэс нөгөөд, түүхийн нэг нөхцлөөс нөгөөд аваачихын хажуугаар цаг үе болгондох Бурхны ажил болон эрен үе бүрд зориулсан түүний төлөвлөгөөг гүйцэлдүүлж ирсэн. Хүн эдгээр цаг үеийн турш Бурхантай хамт алхаж ирсэн атлаа. Бурхан бүх зүйл болон амьд бодголын хувь заяаг захирдгийг, мөн Бурхан бүх зүйлийг хэрхэн зохион байгуулж чиглүүлдгийг мэддэггүй. Балар эртний цаг үеэс өнөөдрийг хүртэл хүн үүнийг ухаараагүй явжээ. Үүний шалтгаан нь Бурхны үйл хэрэг хэтэрхий нуугдмал байдагт бус. Бурхны төлөвлөгөө биелэх болоогүй дээч бус. Харин хүний зүрх сэтгэл болон сүнс Бурханаас хэтэрхий хол байдаг учраас тиймдээч хэдий Бурхныг дагаж байсан ч сатаанд үйлчлсээр л байдаг бөгөөд үүнийгээ ч хүртэл мэддэггүйд оршиж байгаа юм. Бурхны мөр болон илрэлтийг хинч идэвхийлэн ирж хайдаггүй бөгөөд Бурхны халамж, хамгаалалт дор оршихыг хинч хүсдэггүй. Харин орон дон тэд энэ хорвоо хорон муу хүн төрлөختний дагдаг оршин тогтнолын дүрмд дасан зохицохын тулд ёрын муу нэгэн болох сатааны муу нөлөөнд түшгэлхийг хүсдэг. Энэ цаг үед хүн зүрх сэтгэл, сүнсээ сатаанд барих өргөл, сатааны эдэж тижээл болгосон. Тэр ч бүхэл хүний зүрх сэтгэл, сүнс нь сатааны оргинож болох газар, зугаацхад тохиромжтой талбар болсон билээ. Тиймээс хүн байх зарчим, хүний оршин тогтнолын үнц нь утга учирын талаарх ойлголтоо хүн өөрөө ч мэдэлгүй гэдэг. Бурхны хууль,
Бурхан хүн хоёрын гэрээ хүний зүрх сэтгэлд аажмаар бүдгэрч хүн Бурханыг ирж хаан Бурханд анхаарал хандуулахаа больдог. Цаг хугацаа өнгөрхийн хэрээр хүн Бурхан яагаад өөрийг нь бүтээснийг түүнчлэн Бурханы амнаас гарч байгаа үг болон Бурханаас гаралтай бүхнийг ч бас ойлгохоо больдог. Дараа нь хүн Бурханы хууль, зарилгийг эсэргүүцэж эхэлдэг ба зүрх сэтгэл, сүнс нь мэдээгүй болдог. Бурхан анх бүтээсэн хүнээ алдаж, хүн анх өөрт нь байсан үндсийг алддаг. Энэ бол энэ хүн төрлөختний үе гашуу билээ. Чухамдаа гэвэл бүр эхнээсээ өнөө хүртэл Бурхан хүн төрлөختөнд зориулан эмгэнэлт жүжиг тайзнаа тавьсан бөгөөд хүн үүний гол дүр төдийгүй хохирогч юм. Тэгээд энэхүү эмгэнэлт жүжигийн найруулагч нь хэн болохыг хинч хариулж чаддаггүй. ертөнцийн өргөн уудам чөлөөнд ахин дахин далай тэнгис лаг шаварт идэгдэн хээр тал болж хээр тал үерлэн далай тэнгис болж хувирсаар байна. Бүх зүйлийн дундах бүхнийг захирдаг нэгнээс өөр хинч энэ хүн төрлөختнийг удирдах, замчилж чадахгүй. Энэхүү хүн төрлөختний төлөө хөдөлмөрлөж, бэлтгэл базаах хүчрхэг нэгэн үгүй бөгөөд энэхүү хүн төрлөختнийг гэрэл гэгээтэй хүрэх газар руу хөтөлж хүний ертөнцийн шудраг бус байдлаас чөлөөлж чадах нэгэн бүрч байхгүй. Бурхан хүн төрлөختний ирээдүйд халаглаж, хүн төрлөختний уналтад гашуудан, хүн төрлөختөн доройтол руу эргэж ирэхээргүй зам руу алхамаар урагшилж байгаад шаналдаг. Бурханы зүрх сэтгэлийг эмтрүүлж, түүнийг хөсөр хаяад, ёрын муу нэгнийг ирж хайж буй энэ хүн төрлөختөн аль чиглэлд явж буйг хинч хизээж бодож үзээгүй. Ийм учраас л Бурханы уур хилэнг хинч мэдэрдэггүй. Бурханы таалалд нийцэх замыг хинч ирж хайдаггүй. Бурхантай ойртох гэж хинч хичээдэггүй. Түүнчлэн Бурханы уй гашуу шаналлыг ойлгох гэж хинч ирж хайдаггүй. Бурханы дуу хоолойг сонссныхоо дараа ч гэсэн хүн өөрийнхөө замаар үргэлжлүүлэн явж, Бурханаас холдон Бурханы нэгүүлсэл халамжаас зайлсхийж, түүний үнэнээс зайлж, Бурханы дайсан болох сатаанд өөрийгөө худалдахыг илүүд үздэг. Хүн зөрүүдэлсэн хэвээр байвал өөрийг нь эргэж харалгүй орхисон энэ хүн төрлөختөнд Бурхан хэрхэн хандах тухай хэн бодож үзсэн бэ? Хүний махан бие, сүнс, тэсвэрлэшгүй, урд хожид үзэгдээгүй гай гамшигыг Бурхан гартаа бэлтгээд байгаа учраас л хүн төрлөختөнд дахин давтан анхааруулж сануулад байгааг хинч мэддэггүй. Энэхүү гай гамшиг нь дан ганц хүний махан биеийн бус, бас сүнсний шийтгэл байдаг. Чи үүнийг мэдэх хэрэгтэй. Бурханы төлөвлөгөө бүтэлгүйтэж, түүний анхааруулга, сануулгад хариулахгүй байх үед Бурхан яаж уурсаж хэлэгнэх бол энэ нь ямар ч бүтээгдсэн зүйлийн урд нь мэдэрч сонсож байсантай адилгүй байх болно. Иймээс энэхүү гай гамшиг нь урд үзэгдээгүй бөгөөд хизээч давтагдахгүй гэж би хэлнэ. Учир нь хүн төрлөختнийг ганц л удаа бүтээж, мөн хүн төрлөختнийг ганц л удаа аврах нь Бурханы төлөвлөгөө билээ. Энэ бол эхнийх төдийгүй эцсийнх юм. Тиймээс энэ удаад хүн төрлөختнийг аварч байгаа Бурханы ууггүй сэтгэл, яарсан хүлээлтийг хинж ойлгож чадахгүй. Бурхан энэ дэлхийг бүтээж, өөрийн ам хайрлсан амьд бодгал болох хүнийг
дэлхийд авчирсан. Дараа нь хүн эцэг их төрөл төрөсөдтэй болж ганцаар байхаа болсон юм. Хүн энэхүү материаллык ертөнцийг анх харснаасаа хойш Бурхны тогтоосноор оршин байх заяатай байв. Бурхнаас гарсан амийн амьсгалал амьд бодгал болгоныг өсөж нас бий гүйцэх хүртэл нь дэмждэг билээ. Энэ явцад хүн Бурхны халамж дор өсөж байна гэдгийг хинч мэдэрдэггүй. Харин эцэг эхийнхээ хайр халамж дор өсөж байгаа ба хүний амийн зүм мэдрэмж өсөх үйл явцыг нь чиглүүлдэг хэмээн итгэдэг. Учир нь өөрийнх нь амийг хэн хайрлаж амь нь хаанаас ирснийг хүн мэддэггүй бөгөөд амийн зүм мэдрэмж хэрхэн гайхамшигыг бүтээдгийг бүрч мэддэггүй. Хоол хүнс бол амь амьдралынх нь үргэлжлэлийн үндэс. Уйггүй хичээл зүтгэл бол оршин тогтнолынх нь их сурвалж бөгөөд оюун санаанд дах итгэл нь амь зуулгынх нь үнэт хөрөнгө гэдгийг л хүн мэддэг. Бурхны нэгүүлсэл хангалтыг хүн огт анзаардаггүй. Энэ маягаар өөрт нь Бурхны хайрлсан амийг дэмий үрдэг. Бурхны өдөр шөнөгүй халамжилдаг энэхүү хүмүүсээс ганцхан ч түүнийг шүтэн мөргөх санаачлаг гаргадаггүй. Бурхан төлөвлөсөн ёсоор ямар ч найдваргүй хүн дээр үргэлжлүүлэн ажилласаар л байдаг. Нэг л өдөр хүн зүүднээсээ сэрээд амийн үнц нь утга учир мөн хүнд өгсөн бүхнийхээ төлөө Бурхны төлсөн төлөөс хүнийг өөрлөө нь эргээсээ хэмээн хүлээдэг Бурхны яарсан сэтгэлийг гинэт ухаарна хэмээн тэр найддаг. Хүний амийн үүсэл ба үргэлжлэлийн нууцуудыг хинч хизээж судалж үзээгүй. Энэ бүхнийг ойлгодог Бурхан л өөрөөс нь бүх зүйлийг хүлээн авсан мөртөө талархдаггүй хүний учруулдаг шанал цохилтыг чимээгүйхэн төвчдөг. Амийн авчирдаг бүхнийг хүн жам ёсны зүйл шиг эдэлдэг ба тийм ч болохоор Бурхнаас урвж Бурхныг мартан Бурхнаас сүрдүүлэн авдаг нь мэдээжийн хэрэг билээ. Бурхны төлөвлөгөө үнэхээр тийм чухал юм гэж үү? Хүн гэдэг Бурхны гараас гарсан энэхүү амьд бодгал үнэхээр тийм чухал юм гэж үү? Бурхны төлөвлөгөө мэдээж чухал. Гэвч Бурхны гараар бүтээгдсэн энэхүү амьд бодгал түүний төлөвлөгөөний төлөө оршин тогтнодог. Иймд Бурхан энэ хүн төрлөختнийг үзэн ядсандаа төлөвлөгөөгөө гаргуунд нь гаргачихж чадахгүй. Бурхан өөрийн төлөвлөгөө болон өөрийн гаргасан амьсгалын төлөө хүний махан бие бус хүний амийн төлөө л бүх зовлон шаналлыг төвчдөг билээ. Тэрээр хүний махан биеийг бус амьсгалсан амиа буцааж авахын тулд л ингэдэг юм. Энэ бол түүний төлөвлөгөө юм. Энэ дэлхийд ирсэн хүн бүхэн амьдрал үхлийг туулах ёстой бөгөөд тэдний ихэнх нь үхэл дахин төрөлтийн мөчлөгөөр дамжин өнгөрсөн. Амьдарч байгаа нь удахгүй үхэж, үхсэн нь удахгүй эргэн ирнэ. Энэ бүхэн нь амьд бодгал болгонд зориулан Бурхны зохицуулсан амийн замнал билээ. Гэвч энэхүү замнал, энэ мөчлөг бол Бурхны хүнд яг харуулахыг хүссэн үнэн юм. Бурхны хүнд хайрлсан ам хязгааргүй бөгөөд махан бие, цаг хугацаа, орон зайд баригддаггүй. Энэ бол Бурхны хүнд хайрлсан амийн нууц бөгөөд ам түүнээс ирсэн гэдгийн нотолгоо билээ. Хүний ам Бурхнаас ирсэн гэдэгт олон хүн итгэдэггүй байж болох ч түүний оршин тогтнолд итгэдэгч бай, үгүйсгдэгч бай ялгаагүй. Бурхнаас ирдэг бүхнийг хүн зайлшгүй эдэлдэг.
Хэрвээ нэг өдөр Бурхан гэнэт бодлоо өөрчилж дэлхий дээр оршдог бүхнийг эргүүлэн авахыг хүсэж өгсөн амиа буцаан авбал бүх зүйл үгүй болно. Бурхан өөрийн амиар амьтай, амьгүй бүх зүйлийг хангаж, өөрийн агуу хүч, эрх мэдлээр бүхнийг дэг журамтай байлгадаг. Энэ бол хэний ч төсөөлж ойлгож чадахгүй үнэн бөгөөд эдгээр ойлгох аргагүй үнэн бол Бурхны амийн хүчний яг жинхэнэ илрэл гэрчлэл билээ. Одоо би чамд нэг нууц хэлье. Бурхны амийн агуу байдал болон түүний амийн хүч чадлыг ямар ч бүтээл ойлгох аргагүй. Одоо ийм байгаа. Урд нь ийм байсан. Мөн хожимч тийм байх болно. Миний хуваалцах хоёр дахь нууц бол энэ. Бүх бүтээгдсэн зүйлийн хувьд амийн хэлбэр бүтцээр хичнээн өөр байсан ч хамаагүй. Амийн их сурвалж нь Бурханаас ирдэг. Чи ямар ч төрлийн амьд бодгал байсан ялгаагүй. Бурхны тогтоосон амийн замыг зөрчиж чадахгүй. Ямар тач хүн үүнийг ойлгосоо гэж л би хүсдэг. Бурхны халамж, хамгаалалт, хангалтгүйгээр хүн хичнээн шаргуу зүтгэж, хичнээн хүч харган тэмцлээч гэсэн хүлээн авах учиртай бүхнээ хүлээн авч чадахгүй. Бурхны амийн хангалтгүйгээр хүн амьдрахын үнц нь амийн утга учирыг алддаг. Амийнх нь үнцнийг дэмий үрдэг хүний ийм санаа амар байдлыг Бурхан яаж зөвшөөрч чадах юм бэ? Өмнө нь миний хэлсэнчлэн Бурхан бол чиний амийн их сурвалж гэдгийг бүү март. Хэрвээ хүн Бурхны хайрлсан бүхнийг нандинаж чадахгүй бол Бурхан анх өгсөн зүйлээ эргүүлэн аваад зогсохгүй. Өөрийнхөө өгсөн бүхний үнийг хүнээр хоёр нуглан төлөвлөнө.